Эцэст нь Бетийн төрч чадлаа. Хэрвээ тэр нөхрийг л дийлж чадвал гэж үгээ хэлж дуусаагүй байтал манай гол дүрнд зүрхээ нэвцүүлбэлнэ. Хаан ойлголоо. Энэ өхлийн цохилтон байна. Эцэст нь би юу ч хийж чадалгүй хөх нь. Энэ бүхэн хаанаас эхэлсэн бэ гэвэл нэгэн өдөр гинт үл мэдэгдэх аюул гарч ирэн бүтэн дэвийг суурилсан. Өн төрлөختний дайсан устгагч. Төвний эсрэг тэмцэхээр байгуулагдсан бүлэгт асар том солирч зохиулсан ч ганц шар хаваагүй ир. Дэлхийг хамгаалагч Бамба, Брайан Миллер. Өгөл өтөн аримтай тэнцүү зөвчтэй гинтэн. Агуу гинтэн Бэла Элбрет. Өндөр төвчний луу ганц харуултаар унагсан арвач. Дэнгэрлэг харвач Жекоб. Орд хожид өмнө төрж байгаагүй. Хамгийн хүчрхэг сэлмчин эмэгтэй. Сэлмийн гинgetэн Эми Ват. Тэгэд бид ч бас байсан. Дэмжлэгийн анги хэмээн нэрлэгддэг бид. Үндэ зүгээр л золиосны хөлсний зэрэгдэ. Явган цэрэг гэрээли. Тэд нэр өөр төвчний хүмүүс юм аа. Гэж бодож байх зуур манай дөрвөн баатар дайсантайгаа тулж байдаг. Гэхдээ хэнийг хинч дайрал дүнд сүртэй гэмтэл учруулахгүй байв. Адил азар ч юм уу нэг баатрын дайрал дүнд өчүүхэн гэмтэл учруулчихв. Устдагч уурлаад хөө чи намайг шархтуулчих уу? Сонирхолтой юм. Одоо би ойлгох ёстой юу? Гэж хэлээд манай дөрвөн баатрыг нэг дайралтаар бүгдийг нь тасч авчид алчхав. Ойныг харсан манай гол дүр гайхаж тэр хөдөө хүртэл тэднэр зүгээр л тоглож байж. Энд чинь анханасаа бидний ялах боломжгүй тулаан байж. Гэж бодохдоо зэрэгцээд гэнт өөрийгөө өгөхгүй байгаад гайхав. Юу? Түр үлээгээрэй. Би зүрхээ нэвт сүлбүүснээс хойш хэрэг хугацаа өнгөрсөн билээ. Яагаад би одоо хүртэл амьд байгаа юм? Гэж бодож байтал хаанаас ч юм нэгэн үл мэдэгдэх дуу болоо. Эцэст нь чамайг оллоо. Гэж хэлв. Гэрээ нүдэ нэхэд нэг нь танихгүй газарт ямар ч шарахгүйгээр зогссон байв. Би хаана байна вэ? Энэ нөгөө ертөнцөө. Нөгөө даа хин бэ? Гэхдээ зэрэгцээд урд нь сөрдмөр гайхалтай нэгэн оршихуй зогсож байв. Дөөний асуусан асуултыг үл том. Чи өхөөгүй. Чиний шарх идэгэрсэн. Та намайг идгээсэн юм уу? Үгүй, би биш. Чиний хүч чамайг идгээсэн. Миний хүч гинэ. Өөнийг чамд тайлбарлахад хэцүү. Учир нь би ч гэсэн чиний хүчийг бүрэн ойлгоогүй. Гэхдээ нэг зүйлийг баттай хэлж чадна. Чиний хүч устгагчаас илүү хүчтэй. Тэгвэл бид ялж чадах юм уу? Гэж гордлого дээсэн харцаар асуухад би мэдэхгүй. Гэхдээ хэд их найдлага тавиад хэрэггүй ш. Гэж хэлээд уг хэлхийн зургүй манай гол дүрийн биеийг нэвцүүл бичгэн. Одоо чи явж болно. Би чамд өөрийн хүчийг зээлдүүлье. Манай хүн нүдэ нээхэд биеийнх нь бүх шарх идэгч гисэн сэлэм нүгэл мэдэгдэх зүйлээр бүрхэгдсэн байлаа. Энэ юу вэ? Гэж бодохдоо зэрэгцээд нөгөө агуу оршихуй. Энэ бол чиний хүч. Миний хүч нүдэнд харагддаг төрөл биш. Манай гол дүрч ийм их хүчтэй болсондоо бардаад шууд л устгагч руу дайраад оров. Устгагч түүнийг хараад гайхаж байснаа. Гэнт ухаан нь орсон аятаа манай үнийг голоор нь хоёр угаагаад хайчихв. Чамайг магтъя. Намайг бүх хүчээ гаргахад хүрлээ. Гэтэл ард манай хүн энэ бүхэн харахад дуусаагүй байна гэсэн аятаа хар авраагаар бие бүрхэд түүний өдөс хэлмээ далаагаа зогсож байлаа. Устгагч түүнийг хараад шоконд орж юу вэ? Чи үнэхэр хүмүүн үү? Гэж гайхан асуув. Манай үнч түүн рүү шууд дайрж очиод түүнийг нэрээ мартаж нислэн завчина. Устгагч ахаад л нөгөө асуултаа асуув. Чи үнэхэр хүн мөн үү? Гэхэд манай хүн наад асуултыг чи би л чамаас асуумаар байна. Новш минь. Ингэж хэлнэ. Ингээд тэр хоёрын ширүүхэн тулаан эхэлнэ. Манай гол дүр тулаанд илүүрхэж хэд хэдэн хүн шарахыг өгөөд амжив. Ингээд яллаа гэд баярлаад сууж байтал нөгөө устгагч гинт уйлтаа ашиглаад өдөр байсан газрыг шүн болгоод хайчих. Манай үнж гайхаад юу? Яагаад гин шүн болчихов? Гэж байснаа. Тэгээд тэглээгээд яах юм? Би айх юм уу? Гэд устгагч руу хамаг хурдаараа дайраад сэлмээрээ завьсан боловч зөглөлтөнд дүнд нөлөөлдөггүй. Устгагч түүнд шөнийн ертөнцид энж намайг гэмтэж чадахгүй. Дими тэнцгээ болоод оддыг хартаа гэхэд манай хүн гайхаад тэнгэр рүү харахад од маш тод гэрэлтэж байснаа дээрээс нь унчхав.
Аашгүй минь гэж ингээд яллаа гэж санаа амарч байхад гэнт цаг хугацааны хүрд гараад ирэв. Устгаж яхад энэ юу вэ? Энэ бол нөгөө агуу орчхон хийсэн ажил байлаа. Нөгөө оршихуйч яасын их хүч цуглуулж чаавэ. Эм хэмжээний хүч байхад цаг хугацаагаар буцахад хангалттай байх болно. Устгагч түүнийг таньсан бол доо Кронос гэж нэрийг нь дуудав. Сонсож байгаа эцтэй хүчрхэг нэгэн минь. Одоо би бүх хүчээ ашиглаж чамайг өнгөрсөн рүү буцаана. Миний хийж чадах зүйл энэ л байна гэж хэлээд манай үнийг өнгөрсөн рүү буцаана. Энэ дэлхийн хувь заяаг чамд даатгая. Устгагч ард нь Кронос гэж муухай орилсоор болтно. Грей нүдэ нэгэд би хаана байна вэ? Эргэн тойрноо хараад тэр чин юу вэ? Миний төрөлх тосгон байш үү дээ. 15 жилийн өмнө сүрсэн байх тосгон гэж бодохдоо зэрэгцээд Кроносын хийсэн үгийг саналаа. Тэр үг арай үнэн байсан юм гэж юу? Гэд босоо гэтэл зүүгаар нь өвдөлтөй байлаа. Тийм. Би энэ үед дээрлүүлдэг байсан шүү дээ. Тиймэрхүү юмнууд захиж ялагдаад байж болохгүй. Гэхдээ тэр аимшигтай хүчтэй байсан. Ялна гэсэн итгэл төрөхгүй байна. Устгагчийг ялах тухай бодол бол бүр мөрөөдлөж чадах мөрөөдөл юм байна л да. За эхлээд бие хөгжүүлээд дараа нь өшөөгөө авах тухай бодъё. Ингээд хаашаач юм бэ 10 алхаад удаагүй байтал нөгөө дээрлүүлдэг хэдэн нөхдөдтэйгээ таарчихв. Нөгөө хэд нь манай үнийг харснаа. Чамайг хайж байлаа. Гэснээр нэг сэлэм шидэд наадхаа мэдхгүй дүр эсгэд хэрэггүй шүү дээ. Зүгээр л дадлахын тулаан. Манай хүнч тулаанаас зайс хийгээд уучлаарай. Миний гар идгээгүй байгаа. Идгэснийхаа дараа тулалдъя. Гэхэд өнөөхөд нь санаа зовлтгүй. Эрийг нь мохоочгсон болохоор аюулгүй. Гэхдээ эр нь мохсон ч гэсэн төмөр эцтэй. Уруу газар оногдвол гээд үгээ хэлж дуусаагүй байтал дээрлэгчдийн ахлагч нь уртаа бээлдээр ууралж энэ новш ямар их чалчдаг юм бэ? Чам таатгалзах их байгаа гэж бодоо юу? Хэрв сэлэм чинь таалагдахгүй байвал зэвсэггүй байсан ч болно шүү. Гээд айрдаг. Ингээд өнгөрсөн амьдралынхын дурсамж орж ирдэг. Цэргийн эмч надад ингэж хэлдэг байсан. Миний сэлэмний ур чадвар ахихгүй шалтгаан нь урд нь авсан гэмтлээс болж байгаа гэж. Бодвол миний ялагдчих амьдрал эндээс эхэлсэн юм билүү гэж бодохдоо зэрэгцэн бэлтэр төөнийг сэлмэрэж авчина. Грэч азарч гэхүү, авьяасарч гэхүү эхний дайралтаас нь болтож амждаг. Дайралтаас нь болцсондоо өөрөө ч гайхаад төөний дайралт юм удаан байсан билүү? Үгүй ээ. Би л хурдан болсон байна гэж бодоод сэлмэн дээрээ очдөг. Нөгөө үлдсэн гар удч төөнийг бултаж чадсанд нь гайхшаад амаа ангалгаа зогсож байдаг. Бэлдэрч Грей рүү дахиад дайрахад Грей сэлмийг нь хаагаад амждаг. Тэгээд өөдөөс нь сүрж тулдаад сэлмийг нь гараас нь салгаж чаддаг. Манай хүн ч өсөглөн аратан шиг бэлдэр рүү очиод санаа зовлтгүй. Чи л өөрөө надад ингэж хэлсэн шүү дээ. Эрийг нь мохоосон сэлэн бол ээжнээ зогсон ч аюулгүй гэж. Тэгэж хэлэхдээ тэр чиглэлэг царай гаргаад зогсож байдаг. За ингээд партнинг маань энэ хүрээ дуслаа. Яг сонирхолтой манхаа болохоор хурдан гаргана. Хэрвээ миний бичлэгийг хүлээж дисгүй байгаа бол abismanga.com гэсэн сайтаас уншаарай. 44 дэх бүлэг хүртэл орсон байгаа. Таалагдсан бол лайк дараарай. Дараагийн парт хүртэл баяртай.